бүхэнд хэлье. Энэ эмийн үн болон байршил харах боломж бүрдлээ гэд бид дээр хэлж ирсэн. За, энэтэй холбоотойгоор бид одоо гурван платформоор дамжуулан иргэд жижиглэнгийн аптекуудаар эм хэрхэн зарж байгаа гэдгийг бол үзэх боломжтой болсон. Тухайлах юм бол одоо dhealth.gov.mn, e-Mongolia, e-баримт гэсэн ийм гурван платформ. Жишээлх юм бол одоо бид e-Mongolia руу орох юм бол энэ дэлгэцэндээ харагдаж чадах билүү? E-Mongolia руу ороход одоо баннер дээр нь бид эрүүл мэнд гэсэн зэс байгаа. Эрүүл мэнд гэсэн зэсээрээ дамжуулаад таны оршин суугаа газрын эргэн тойрон 5 км-ийн радиус дотор байгаа бүх эмийн сангуудын байршил гарна. Тэр эмийн сангуудаар одоо таны хайж байгаа эм бүх одоо энэ эмийн сангуудад ямар үнээр зарагдж байгаа гэдэг дүн гарна. За, ингээд энэ дүг хараад та бүхэн одоо хэрэгтэй эмээ одоо өөр олон газараа явахгүйгээр үзээд авах юм боломжтой болж байгаа шүү.